За, өнөөдөр Wert Strike-тай тоглосон байгаа. За, тэгээд бүр ер нь л аймар тийрсэн. За, тэгээд бичлэгэндээ оръё. Өнөөдөр Wert Strike-тай тоглоно. Энэ аягүй гоё юм билээ. Яг би тоглож үзсэн л дээ, гэхдээ ялаагүй тийм. Гэхдээ ер нь гоё юм билээ. Ганцаар эхлэх нь байхгүй мах. За. Эхлэе. Ганцаар эхлүүлж болд. За, ганцаар эхэлнэ. Ялна гэж үзнэ. Яагаад 20 секундын дараа эхэлнэ гэж байгаа юм бэ? За, зөвлөе та. За, chapter 1, Our Home Christmas гинэ. Гинэ. Гэрлээ удраач. За, хогнуудаа цэвэрлэн дээ. Өө. Мэдээ гарч ийн зурагтан дээр. Нэг гай гарч ийн, юугаа хийж байгааг мэдэхгүй би бол. Тэ. Зүгээр л гараад байна. Тэр ямар эвгүй царай вэ? Энэ хуруу нуу. Йоо, ямар том хуруутай юм бэ? Бороо. За. Халгаасан. За, одоо аавд мэдээж гоймон шарна, өөртөө бас гоймон шарна. Тийм. Ой. Мэдээж шарна. Би бол хоёр гараараа юм хийдэг. Нэгэн дээр нь гоймон орчоод нөгөөхөн дээр нь мэдээж шарна. Өөртөө ингэж тавьсан ширээн дээрээ. Одоо аавд шарна. За, одоо аавд тавиад суугаад идээд болоо. За, одоо энэ генераторт энэ бензинийг хийнэ. Энээс нэгийг хийчээд, нэгийг хийж дүүргэчээд өөрөө нэгийг авчхаад аав юу гэж байгааг сонс. За. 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 Аха. Ок ок. Во! Аав гараа явсан боловч хаалга хаасангүй гарчлаа. Нэг хүнтэй ярьж байна, цонхоороо харцгаая. Огисав тэг. Нэг Star Wars-ын нөгөө нэг хүнтэй ярьж байна. ML-ээр бол одоо Argus skin-тэй ярьж байна. Баяртай аваа. Оо, locked. Аа? За, бэд унтлахын өрөө рүүгээ явна гинэ. Ирсэн. Би ярьж байхад ямар ч намхан юм. Аа, сууцсан байх. Turn on хог. Turn on болгосон. Ок. Яасан ч балиар орнууд дээр унтдгийн юм зэ. Бүү эй нэмэх авчихсан биш би чинь бас. Ч ухаантай л да. Би чинь бас даалгавар дээр аймар дарагдсан, бүр аавдаа загнуулаад зөндөө юм хийдэг шинжтэй шүү. Хөөрхөн компьютер байна. Тэнд нэг зураг байх юм. Аав намайг шидэж байгаа зураг уу? Энд байдаг байсан бай шүү. Доошо бууна гээд бодоод байсан чинь. За асаасан. Хүлэх. За холбосон. За гэрлэнүүдээ унтраая. Энэ зүгээс. За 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 за. Өрөөнийхөө гэрлийг унтраач. Нойлын гэрэл унтарсан уу? Унтраагүй байна. Шатаар үсэрч тавьж болохгүй юу? За. За юу ч гэсэн бүх гэрлээ унтраанаа. Энд биш. Яах юм бол суугаад байгаа юм бэ болиоч чи. Аа би энэ өрөөнийхөө гэрлийг унтраач юм чинь. Аав энэ хаалга хаа онгойлготой л яриад байгаа. Бүгдийг хаах юм даа хөшүүнүүд. Яаж байгаа юм бол доо. Тийм аймхай юм бат. За ма. Энд байна уу байна? Мм. За. Бүгдийг хаачаад даа. Аав нь орж ирээд. Ямар ч их квест юм дээ яаж байгаа. За зурагт үзье. This message is from the FBI. Зурагтан дээр нь ийм юм ордог гэж байгаа Beware. Алга. За шалгасан түгжээтэй байна. Аавынх нь хувцас солигдоо надын хаалга шалгасан чинь. What? За bedroom дээр очоод компьютероор аавыгаа шалгаа. Ок. Шалгасан. Нөгөө нь шилжсэн. Эргээ харсан. Үгүй. Sleep, sleep. Яа. Үгүй хаана удаж вэ? Йой. Хүснээ хийж байгаа юм бэ? Унтаач. Наа. За явчлаа. Энэ дууг болохгүй мó? Йой за. А одоо амьдар за болоо. Болоо амьдарч. Би ямар юм бүрэлдсэн юм бэ? Ахаа дөрвөл хэрэгтэй. Шалгана. Ахаа аав ирвэл унтах ёстой. Ок. Алхна. Сууж алхна мэдээж. Суун тий. Хоол идэнэ. Энержи. Мм. Йой, айгаад ах юм. Йой. Үхчлээ л гэж бодлоо би сая бол яг. Йой. Миний надад дуугүй болохоор л явъя да. Гэнэт ороод ирэх юм байл. Ус аваатах юм л да. Унтраа.. Дуугүй болохоор яа бас юу вэ? Аргу сүрээд ирлээ. Юу вэ? Юу ялах нэ? Ганц осуулгачихгүй бүр нэг Аргус аав хоёр бүр зовоочих юм а намайг бүр. Тэр бас гайтай Аргус вэ? Чи яах гээд байгаа юм бэ? Яв ой. Өсгөө хагаад болоо шүү. Өсгөө хагаад болоо шүү. Э аа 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 байж. Байж гараа. Ой. Хард ирсэн байдаг наац. Хараагүй байх та. Өө ямар эвгүй юм бэ? Яагаад цаг явахгүй байгаа юм бэ? 12-оос яагаад явахгүй байгаа юм бэ? Ядаргаатай доошоо байж нэг хоол идье. Энэ гайт. Ай унтахаар явсан дээр. Энэ өшөө мөшөө хааж ил. Яах гээд байгаа юм бэ энэ? Өлсөөд өгчих дээ. Энэ ер нь яах гэж юу ингээд сэрүүн байгаад байгаа. Зүгээр унтаж болдгоо юм байх та. Энэ хаагаа шүү дээ. Хаагаад байгаа шүү дээ. Ягаа эргэж онгоогоод. Аргус орж ирээд байгаа. За за аав аав нэг гэдэг шүү дээ. Унтлаарай. Унтлаарай, унтаарай, унтаарай. Унтаарай. Йой. Ингээл орж ирчихэл байгаа юм даа. Хувцаа солилцсон. Сая Аргустай юу хийж исэн бэ та? Хувцаа сольж мэлцэн. Аргустай юу хийж исэн болоо одоо? Хувцаа сольждаг лээ. Аргус надад хувцас авчирч өгөөд энэ яах гээд байгаа юм? Мөнх шиг хаагаад тахт онгойлгоод. Яа. Суугаад. Энэ унтж байгаа гэнэт цочиж сэрэхээр намайг шалгаад байгаа юм ааш. Энэ тэнийг юм аа. Өглөө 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 яа. Жах нэмэлж өгөх гэдэг. Хоол хийгээд идчих та. Иди хөөе. Йоо, яагаад байгаа юм бэ? Идэхгүй бол яг өргөрч лөө заа. Аа одоо тэгэхээр манай өрөө рүү явах хэрэгтэй даа. Үгүй намайг яаж? Байж би дахиад нэг оролдоно. Байж. A few moments later. За гэртээ ирсэн мэдээж тэгээ шууд ирээл хогоо цэвэрлэнэ. Одоо энийг арга бодож оллоо л доо. Ээж одоо харуулъя за юу. Аа тэгэхээр өгч. Ингээд авч нүүр. Тэгээ ингээд шарж дуусчаад тэнцээ тавилаа. Суугаад идэнэ. Идчихээ дахиад шарна. Тэгээд чирээн дээр хөтөлбөр юм бэ. За юу ч гэсэн би ширээгээ дүүргэтье. Одоо бол өөр шүү байж та. Эндээс ус авчих л та. За. Би одоо хаалгаа шалгаад мэдээч хувцас өмсөний уу. Тэр хүнээс тэгэхдээ аргуусаас хувцас авсан юм шиг байгаа маа. Одоо камераар шалгангуут манайх руу гүйгээл ороод ирээл намайг алах гал оролдоол Аргус байхгүй болвол тэгэл аав эргэж ирээл тэгэл би унтаал хараал. Унтчих штэ аав, яагаад нойр сэргээгээд байгаа юм бэ? Яа. За болсон. Тийм гэдэг юм. Баяжтай. Шүн дээр нэг тийм юм. Юу вэ? Оо юу вэ? Намайг шалгачаал буцаж доодох руу орон дээр очиж суучаал эргээд ирэх юм уу яа тийм баг. Одоо амьдар гэсэн юм чи амьдардаг л бах та. Доошо бууж үзье та. Унтчих. Унтчих байгаа юм биш чаа. Аа энд тэгж байгаа босоод ирнэ. Гай буцъя. Яах гээд. Гай тийм зүгээр. Хааж л байхаас би амьдран заяа ээж рүү ирэх. Алла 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 байж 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 байж. Явсууш чинь бас юм. Хахад гайгүй шүү залаач. Энд байна уу? Хатад гэж. Чи хэдэн ширхэг байгаа юм бэ? Бүгдээрээ байж байгаа юм шиг байна. Гайтай чи. Интернет унтраац юм шиг. Тэр гарч шүү дээ. Ой. Энийг хаачаа явлаа. За. Ха ха. Тэгээд хэдэн цаг хүртэл амьдрах ёстой билээ? Оо, дурак дурак дурак. Орлогоо гэж шаажтай. Ой, үхлээ үхлээ. Нөө бараг үхлээ. Бараг л үхчлээ шүү сая. Аа доошоо бууж одоо хоол идэхгүй бол болохоо байх нь. Яг болохоо байлаа шүү.. Аав ээжигээр угаасаа их сууж муудах шаардлагагүй биш. Одоо яагаад? Өө яг л гоё таарч байгаа юм да. Яг би нам хоёр давхарт гарлаа, шууд сэрлээ хойноос хөглөө. Би мэдээж унтна шүү дээ. Нэг энийг нь тий. Аа нөө тоохгүй. Би энийг л. Чина. Би энийг чаав суул. Асар л хөөдтэй бол. Энийг асаагаал байгаа шүү дээ. Ах гэдэг юм би. Яг нүдэн дээр нь яаж тэгэл хэрэг. Аа. Юм хийлүүлэлтэй. Бүр нойр хүрчлээ. Би нэг 3 хүртэл дуг хийгээ тий. A few moments later. 3 болохгүй шүү дээ. Аав ч ирсэнгүй гэнэ. Заавал босч явах хэрэгтэй юм ааш. Энд суугаад тах юм аа. Ааваас суугаад. А бүр ирэх болгонд бол интернет унтраач яваад тах юм. Тэгснээ ингээд төрөд ирж байгаа юм шиг. Аав гарсан чи би ингээ ороо солилцсон. Бүр яг өлсөж өгөх гээд байна. Яг ухаан алдлаа. Дахиж орж ирэхгүй үсттэй. Энэ яагаад болохгүй? Нэр өгслээ. Яралтай. За. Энэ үхснээ гээд ингээд шалгаа явж явах уу? Орон дээр байгаа хүүхдийг. За. Аа за ер нь давж чадсангүй. Аав намайг алаад дууслаа. Энэнээс гэхдээ part 2 оруулж магадгүй шүү. Лайк саба дараарай. Go to sleep бичих шиг алчаад юундаа шалгах гээд байдаг юм уу мал вэ? Миний цогц над чинь байна. Алчаад намайг шалгах гаа намайг байна. За. Өнөөдрийн бичлэг ингээл ийм л юм болчлоо дууслаа. Баяртай.